Тэгэхээр би түрүүн адууны тухай ярьж исэн Монголын энэ адууны соёл гэдэг. Монгол юу чинь ийм гайхамшигтай байхгүй. Энэ юу гэж үчижээ. Морь гэхээр ингээ адуутай адилхан харагдаж байгаа юм шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ морь энэ бүхнийг л үзэх гэж л ирдэг л гэж би хөвдө боддөг юм л да. За энэнийг ингээд арилгах чи. Тэгэхээр зөвхөн одоо өөрөө манай Монгол бичиг гэж одоо та бүхэн бүгдээрээ мэднэ. Монгол бичиг тийм ээ. Аа, ийшээгээ эндээ багтахгүй болох талтай боллоо. Юу гэж өчөж чинь? Монгол гэж өчөж чинь тий. Бүр эндээс эхлэе л да. Тэгэхээр бидний хамгийн гайхалтай юм болвол Монгол бичиг өөрийн бичиг соёл энэ соёлыг мань л үзэх гэж ирдэг гэж би хөвдө боддог. Гадны хүмүүсийн тий. Ингээд Монгол бичиг чинь бас нэг алдартай сайхан юм болов. Ингээ баг Монгол хүнтэй адилхан энэнийг баг Монгол гутал гэж бодож болно шүү дээ. Монгол эмэгтэй шиг одоо гэзэг гэд ингээд энд тавьчих болно. Энэ Монгол эрэгтэй хүний одоо бүч гэж хэлж болно. Энэ хавьд нь одоо гормон дээр өссөн гэд ингээд бичиж болно, тийм ээ. Ингээ Монгол бичиг гэд ингээ харахаар Монгол гэд харахаар Монгол хүнтэй адилхан харагдаж байгаа шүү дээ. Тийм ээ, морь гэд ингээ зурхаар Монгол хүн, тийм ээ. Зүгээр Монгол хүн зураатах гэвэл одоо би нэг ийм л юм зурх байх, ийм бүчтэй малгайтай. Тэгэл ингээл Монгол хүн болчихж байгаа ч тийм. Ер нь бол ерөнхийдөө Монгол хүн тийм ээ. Амархан ингээд зурж байна. Монголын төвх соёлыг үзэх гэж ирдэг. Монголын төвх соёл бол хүний үгээс алдартай. Нар сар гал гурваа зур гэвэл за нэг ийм нар сар гал гурвыг ингээд зурчиж болж байна. Иймэрхүү зүйлүүдийг би зүгээр харуулах гэж байна. Одоо бүх бичиг төрийн бүх бичиг хэрэгсэл Монгол бичгээр явж байгаа. Энэ ямар өсгөө ингээд инхээр юу болж байна? Инхээр юу болж байна? Чи энэ үү? За энэ миний гарын хэсэг байна. Манай цагаан сүл тар сүл шиг ингээ тийм ээ э гэдгийг ингээ доош нь татаад ил гэ тэгээд б гэд ингээ тойруулээ тэгээд г и гэд элбэг дорж ий гэхээр ингэж гарч ирдэг. Энэ бүхнийг л үзэх гэж энэ бүхнээр бахархах гэж одоо гадны хүмүүс Монголд ирдэг байхаа гэж би хөвдө боддог. Ерөөсөө л Монгол хүнийг харах гэж Монгол ахыг үзэх гэж л наашаага цовдөг болов. Сая бид нэр говалта дээр ховд дээр явж исэн тий. За Баян Өлгий. Баян Өлгий гэд манай хамгийн баруун захын аймаг байгаа. Баян Өлгий аймагт ямар улсууд амьдардаг вэ? Монголчууд амьдрна. Казах үндэстэн амьдрна. Тэн дотор Тува үндэстэн амьдардаг. Урянхаа гэж улсууд амьдардаг. Дөрвөт гэж одоо амьдардаг. Баян Өлгий аймгийг ингээд ярих юм бол мэдээж Алтай Тавхан Богд гэд энэ одоо бүргэдийн соёл гэж шувуучлах соёл гэд бүр нэгдсэн үндэсний байгууллагын одоо тэр өвд бүртгэгдсэн шүү дээ та бүхэн нэг мэдэх байх. Баян Өлгий аймагт очиод энэ баруун тийшээ явхад нэг онцлог байдаг. Манайхан ер нь ус бахтай, нуур бахтай гэл ингээд байдаг. Одоо энэ ус нууранд би энэ жил Баян Өлгий аймгаар яваад буцахтай энэ Ус аймгийн Ховд сумаар дайрсан чинь Ховд сумын нэг уулын орой дээр 70 нуур байсан. Нэг нуур биш шүү, 70 нуур. Мунд гой байгаа биз? Уулын орой дээр тогтцсон 70 нуур. Баян Өлгий аймагт би очиход энэ хотн нуур, хурган нуур гэж ийм нуур байдаг гэж би хөвдөө мэдээгүй. Ховд гол урсаад ороод ирсэн чинь энэ нуурын урт нь гэхдээ зөвхөн нэг нуурын урт гэхдээ 20 км, нөгөө нуурын нь урт гэсэн чинь бараг 30-40 км байгаа юм да. Маш цэнгэг устай. Тэгээд ийшээг ингээд явах юм бол ачт нуур, үүрэг нуур, хяргас нуур гэд энэ нуурууд бүр давсгүй. Хяргас нуур бол бүр давсгүй. Маш гоё элстэй. Увс нуур бол жаахан давстай, их талаан юм ёрол байсан болоо гэж би хөвдөө боддог. Тэгэхээр ингэж л сайхан явж үзэж газар орныгаа үзэж явах ёстой гэсэн ийм бодол сэтгэл надад төрж байна. За асуух асуултаа хөөхт вэ нү? За нилээ ярьчлаа. Одоо нэг хоёр ганц нэг асуултанд хариулъя. За, цагаар өргөөрэ. За, микрофон хаана байна? За, тэр охин. Тэр ардлынхаа охин өгч. За, ахын дээр асуух гэж байна уу? Хэн бэлээ? Цаан дэлхийг эзэмжсэн гэсэн тэгвэл аюун хүмүүс аюуханараа одоо дэлхийг эзэмжээд байгаа юу гэсэн үг вэ? За, сайн сурна л гэсэн үг. Сайн оюун ухаантай, сайн мэдлэгтэй болно гэсэн үг.
Ер нь одоо эдийн засаг гэхээр дээр үед аж үйлдвэр гэж ярьдаг байсан. Одоо бол эдийн засаг гэдээ ярихаар оюуны эдийн засаг гэж ярьдаг болсон. Ухааны эдийн засаг гэж ярьдаг болсон. Би хувьд хүн өөрийн их сурвалжтай байх ёстой. Сая би та бүхэнд нэг баахан хүмүүсийн үндэстний ясны зураг үзүүлж ийсэн. Ургамал бүхэн юутай байдаг үлээ? Үндэстэй байдаг. Гол бүхэн юутай байх уу? Эхтэй байдаг. Тэгвэл хүн бүхэн юутай байх уу? Өөрийн язгууртай, өөрийн төрөлтэй, өөрийн ястай. Манай ахмад хүмүүс ярьдаг би тийм ясны хүн гэж. Би чинь бол торгууд хүн, би чинь ийм хүн. Би нэг залуудаа өөрийгөө нэг газар хүн асуухаар халах гээд хэлсэн чинь дараа нь нутагтаа очиод маш их хөксжүүл загнуулж яс чиш халах биш те гоо. Аав ээж хоёр чи хоёулаа захчин хүн шүү дээ гэж тийм ээ. Тэгэхээр би бол захчин гэж ингэж хэлж явах ёстой. Би торгууд, би одоо урианхаа, би баяд, би дөрөвд тийм ээ би буряад хүн байгаа юм. Тэгэхээр тэр соёлороо бахархдаг, тэр соёл чинь өөрөө тэр хүнийг дагаж Монголын тэр соёл дээр өнг нэмж оруулдаг байхгүй юу? Тэр бүхнийгээ мэдчихээж чи дэлхийг эзлэх дэлхийн хэмжээний том хүн болохын тулд эхлээд өөрөө сайн үндэстэй байх ёстой. Тийм биз дээ. Өөрөө сайн ургах ёстой тэр газар дээр. Сайн ургана гэдэг бол өөрийнхөө ёс заншил, өөрийнхөө уламжлалыг сайн мэднэ гэсэн үг. За тэр дараагийн хөөхт. Намайг мөрөн гэдэг. Тэгээд Монголын сайхан орныг хөгжүүлэхэд хүүхэд бидний гүйтгэх үүрэг оройлыг та юу гэж боддог вэ? За Монголын сайхан орныг хөгжүүлэхэд хүүхдүүдийн гүйтгэх үүрэг бол олон байгаа гэж ингэж боддог. Би зүгээр хичээлтэйгээ холбоё гэж бодож байна. Одоо өнөөдөр очиод аав ээж чинь ч үзэж байгаа байх. Тийм хүсэл мөрөөдлийнхөө жагсаалтыг гаргах хэрэгтэй. За хүүхдүүд хаагуур одоо нэг хөдөө явж амарсан хүүхдүүд нөө энэ зүүн. За бүгдээрээ л хөдөө явсан юм ба штэ. Тэгэхээр жишээлбэл би хүсэл мөрөөдлийнхаа жагсаалтыг гарга гэдэг нь та бүхэн ийм зүйл сурна, ийм хүн болно, ийм мэрэгжилтэй болно, ийм ажил хийнэ гэдэг бол бас л мөрөөдөл дөө. Би ийм хүн болохын төлөө ажиллаж байгаа, ийм тамирчин болно, ийм амжилт гаргана. Зүгээр аав ээжтэйгээ энэ жил бид нар одоо зүүн тал руу явсан. Би жишээлбэл 2009 онд таа н очиж амарсан бэ гэхээр 2-3 хоногддаг 7 хоног амарсан газар маань Бөөр нуур дээр амарсан. Бөөр нуур дээр амархын тулд миний хийсэн ажил одоо явсан маршрутыг та нар сонирхож болно. Би зүгээр энэ дээр гарах нь үгүй үзэтхий. Улаанбаатараас гараад яаж явах? Улаанбаатараас гараад Хинти орно дээ. Хинти ороод Оронто ороод ингээ Бөөр нуур ингээж ороод тэгээ буцахтаа би Скватраар ороод тэгээд эргээд Хинтигээр ингээд ороод ирж байгаа. Тэгэхээр нийтээ Улаанбаатараас гарахаар бид нар чинь Төв аймгийг дайрна. Төв аймагт нэг хонж болно. Хинтигээр явж байхдаа Хинтидээ хоёр хонж болно. А ер нь гол үзэх гэж байгаа газраа арай илүү хон, нэг дөрв хон буцаад гарахтаа Скватар тэр шилийн богдоор орж болно. За энэ жил нодон жил би энэ хойтлоор ингэж явсан. Хойтлоор энэ сэлэнгээр хойгуур гараад тэгээд ингэж явсаар хагаад бүр ингэж орж ирсэн.